It is said that wars are only won upon the anvil of honor. Others believe victory requires strategy and a mastery of power. War is deception. A game played best from the shadows. Only strength and raw power can assure total dominance. But of course, you could forget all that and just have fun! Hearthstone, Heroes of Warcraft. За, сайн байна уу манайхад. За, нөгөө нэг өдөрт нэг тоглоом өгсөн series-ээ одоо бас шинэг нэмж оруулахгүй болол. Ер нь бол дээр хэд хэзээс чош юм дээ. Тагч нэг чанга орсон. За, юу ч гэсэн бүгдээр энэ тоглоом мэдчихэж байгаа хаа. За, Hearthstone гэж Blizzard ийм тоглоом байна. За, тоглоход бол өнгөө зүгээр Blizzard юу вэ? Battle.net Battle.net application л үүнд тэр програмыг нь суулгаал нь Hearthstone дээр зөв бүртгүүлэл тоглох тэгэл суулж аваад тоглох боломжтой. За, яадаг вэ гэвэл хүзрээр тоглодог. За, энэ тоглоом маань одоо та бүхэн хэрвээ санаж байгаа бол Yu-Gi-Oh мөг их мэт одоо тийм хүзрээ хоорондоо байлдаг тоглоом байсан шүү дээ. За, тийм тоглоом байгаамаа. За, тэгэхээр энэ бол одоо байгаа хүзрүүд одоо ингээд анз бүрийн баахан хүзрүүдтэй. За, тэгээд 9 төрлийн билүү, нийт 9 төрлийн классууд байна. За, Paladin, Mage, Shaman, Warlock, Priest, Warrior, Druid, Hunter, тэгээд нөгөөх нь юу вэ? За, ингээд хэдэн нөхдүүд байна. За, энэ нөхөр болгоно оролцохлоор юу зөхөж болно аа? Би ингээд өөрийнхөө 30 хүзрийн 30 шиг хүзрээс бүрдсэн комбинацуудыг зөхөж болно. За, жишээлбэл би Paladin та одоо хүзэр зөхөлөө. За, энэ бол миний за одоо нэрийг нь үнэхээр уучлаарай. Дээрүүд ингээд нэрлэлцээ одоо тэр чигээрээ л энэ нэртэй яваадтэй. За, уушаасан Paladin доо бол би одоо энэ 30 хүзрүүдийг хийцэн байгаамаа. Энэ бол одоо миний Paladin deck. За, энэгээр нэлээд тоглосон бас нэлээд хөөрхөн гайгүй deck байгаамаа. Тэгээд энэ дөр бол би одоо нэг учиргүй актер сайн тоглодог одоо юу бол биш. Одоо про тоглогч бол биш шээ. Тэгтээ бас нэлээд бас урт хугацаанд тоглоод үзсэн бас одоо ер нь бол энэ тоглоом дээр байгаа баг. А, одоо шинэ expansion-ийн хэн одоо ихэнх картуудыг мэдгүй. Гэвч ихэнх картуудыг мэдэх хэдий ч одоо зарим нэг хоёр картууд нь харж амжаагүй юм аа. За, YouTube-д ч гэсэн 2000 гарсан энэ Hearthstone-ы за ихнийх нь бол зөвөр ингээ харсан. Дараачиг нь болохоор юу вэ? Nomson Goblins л нэг тийм шинэ expansion гарсан юм аа. За, тэгээд ямар ч юм тэр шинэ expansion гараа нилээд энэ шинэ хүзэр нэмэгдсэн. За, тэгээд нэг хүзрүүдийн маань одоо харахад одоо энэ хүзэр маань жишээлх юм бол Scarlet Crusader би ингээ газар 50 го Divine Shield-тэй хүзэр багнаа. За, 3 дамжтай 1 амтай. За, тэгэхээр гарга 50 го Divine Shield гэдэг нь та бүхэн хэрвээ WoW тоглодог World of Warcraft дээд тоглоомд ер нь мэддэг бол Divine Shield ч ер нь хамгаалалтын одоо тийм мэд чид байгаа. За, тэгээд Divine Shield-тэй одоо ямар ч мангасыг болов одоо мангас гэж одоо энэ амтныг болов одоо нэг цохилтоос бол хамгаалдаг. Одоо хідэнч дамеж хийж болно. Нэг цохилтоос бол хамгаалдаг. Тэгэн го Divine Shield нь байхгүй болчихдог гих жишээний. За, тэгээд зөндөө айгүй бол янз үзрүүд байгаа. За, энэ чил 2 дамжтай 7 амтай гэж байна. Гэхдээ энд бол ямар нэгэн special effect бол байхгүй. За, тэгээд жишээлбэл энэ чинь одоо за, ер нь шууд тоглож л үзүүлсэн дээр их та. За, ямар ч юм энийг бол би хүзэр бол шинээр хийж болно. Одоо энэ саарлууд нь бол надад байхгүй байгаа хүзрүүд. За, энэ хүзрүүдтэй хийхин тулд за, энийг би чил хийя гэхэд би 100 юугаар дастар одоо Enchanted Dust гэмээр 100 Duster хийнэ. За, энийг бас 100 Duster хийн. За, тэгээд чанарын сайжраа авчдаг энэ голдоо байгаа цагаан нь бол ингээд нормал хүзэр. За, нормал хүзрийг бол би 40-оор хийд юм байна. За, тэгээд цаашдаа цинкер. За, сайн өнгөрчлөө. Энэ цинкер өнгийн хүзэр гэсэн. Тэгээд цинкер өнгийн хүзрийг би 100-аар хийд юм байна. За, энэ бол за, энэ ягаан юм байна. Ягааныг би 400-оор хийн. За, тэгээд цаашдаа Legendary хүзрүүд гэж байна бас. Legendary нь болохоо гадуур айгууд энэ сүртэд хоригт одоо энэ лог анзарч байгаа л тэ байгаа юм. Энэ бол 1600 амар үнэтэй юм. За, тэгээд үн тэгээ надад одоохондоо байгаа нь бол 20 л байна. Тэгээд яг нөгөө нэг илүү хэрэггүй карт одоо би одоо ингээд 9 чант ичих болдог. За, тийм бол 20-оос 30 маань олчихж байгаа маа. За, тэгээд өөр одоо яадаг чи надад одоо сайн би зүгээр илүүгөө автоматар устгахчихж байгаа. За, жишээлбэл Warrior-о вирусө тоглодоггүй болохоор энэгээр энийг бол би 9 чант ичих болно. За, энэ бол надад одоо 5-ыг өх, энэ 5-ыг өх гэх жишээ нь ийм байдлаар би даста цоглуулж хагаад шинэ хүзрүүд би хийж авч болно. За, тэгээд тоглолтын төрлүүд нь бол зөвөр ингээд плейдерн дараад шууд хүмүүстэд одоо нэг өөр хүмүүст онлайнаар тоглолцсон соло адвенчер гэдэг нь болохоор адвенчерууд худалдаж авнаа. За, тэгэхээр өнгөө тоглоом ямар нэгэн байдлаар бас нэг мөнгө олох юмтай байх хэрэгтэй. Тэрнийх нь нэг нь бол одоо энэ юм аа. За, жишээлбэл Naxxramas adventure, Blackrock Mountain одоо adventure гэдэг энийг та бүхэн WoW тоглолдог бол маш сайн мэдэх баха. Naxxramas raid гэдэг, Blackrock Mountain raid гэдэг. За, Naxxramas жишээлбэл би хийя гэхэд бол
За гэдэг эхнийх нь энэ бол үнгүү гарч ирсэн болохоо энийг би хийгээд дуусгасан. Дараа чийд нь болохоор заавалч худалдаж авах шаардлагатай болохоор одоо энийг би бас баян тоглолтгоо тоглоом болохоор энд бас нэг мөнгө үрээгүй маа. Энд дээр би юу ч худалдаж аваагүй. За тэгээ та бүхэн бас вау тоглолтдаг байс болов л одоо Майксна за энэ Ферлина одоо энэ Ану Барак маа. Ану Бекан гинэ. За энэ миниг бол мэдэх баха. Та бүхэн энэ бүгд эрэг Аксромасын Arachnid Quarter дотор 3 босс байгаа маа. За тэгэхээр энэ Plague Quarter, Military Quarter, Construct Quarter, Frostworm Lair гэд хамгийн сүүлд нь Аксромасын Келдуса тэгээ босс та байлддаг юм рейд байгаа. За яг рейдтэй адилхан боссуудтай байлдаад байлдаад явж болно. За тэгээд мэдээж хэрэг босс та байлдахлаар танд одоо тийм нэг бол танд одоо Legendary карт өгөн, нэг бол танд одоо ямар нэгэн тийм юу гэдэг илүү зүгээр одоо зөвхөн энүүгээр авч болдог карт өгнө. За аренад орж байлдаж болно. Аренад байлдахын тулд өө гаргахчуу гаргахчдаг. За танд 150 голд байх хэрэгтэй. Эсвэл одоо би нэг Европ зэрэг тоглож байгаа бол рубл хасаад байгаа. За тэгээд худалдаа авангууд шууд та газар дээр нь 30 гарч ирсэн одоо рандом хүзрүүдээ сонгоод өөрийнхөө 30 хүзэрт ДК босгоод аваад тоглож болно. За энэ болохоор Tavern Brawl гэдэг үгүй авшаа. Tavern Brawl гэдэг одоо сүулт ингээд шинээр саяхан одоо шинээр нэгдсэн нэг юм тоглоомын төрөл байгаа маа. За энэ дээр яадаг гэх юм бол одоо энэ жишээлбэл энэ Nefarian Ragnaros гэдэг хоёр босс байгаа хгүй. За энэ бас лав тоглолтдаг бол энэ хоёр босс мэдэх бах. За энэ хоёр ийм хоёр декер та одоо аль нэгийг нь аль нэгээр нь рандомар сонгоод өөр одоо хүнтэй онлайнер нөгөө дектэй тоглоно гэсэн. За тэгэхээр ер нь энэ бол одоо эхлээд би танд үзүүл. Энэ бол айгүй сонирхолтой. Дараа нь тэгээ би танд өөрөө эндээс огсорсон юмудаас нэг хоёроор нь тоглож үзүүлээ. За тэгээ биш өөр юм уу? Юу ч гэсэн хэдүүлээ тоглоомлогоо орцсоох уу та. За ингээд тоглоом байх скрин л ерөнхийдөө орчиж байгаа маа. За тэгэн гут чи энэ чинь яаж тоглолтдаг лээ. Юу ч одоо дотоор л хийж болох ойлцсан юм бах та. Плей. За яаж вэ? Би дотоор л энэ олдоггүй. За тийм шүү. Дотоор л байхгүй болцсон юм шиг байна аа. За тэгэхээр плей рүү ороод зөөр энгийн хүнтэй тоглож байгаа л танд үзүүлээд. За юу ч гэсэн одоо би 25-аас эхлээд нэг хүртэл ранкаар доош одоо ингээд ранк нэгсэх тусан тоон багасд юм байна л та. Тэгээд энэгээр л би нэг 12-3 л хурж үзчихсэн. Тэгээ жоохон байж байгаа season restart хийгээд дахиад 25-аас эхэлчихэд гэдэг болохоо би тэрнээсээ ерөөсөө доош буулгаж амжихгүй яваад байна л та. Нэг тоглож амжихгүй. За юу ч гэсэн миний тоглолтдаг одоо gold deck-ууд маань одоо энэ 3 байгаа маа. За тэгээд миний paladin deck маань болохоор надад одоо байгаа хамгийн гайгүй сайн юм уу та. За тэгэхээр юу ч гэсэн paladin deck-ээр нэг үнтэй тань тоглож үзүүлээ. За тэгээд тоглоомны талаар тайлбарлах айгүй бол юм би. Тийм болохоор танд бас заримыг нь тайлбарлаж амжихгүй, заримыг нь намжин тэгээд амжаагүй зүйлсээ бол дараа нь дахиж нөхөж тайлбарлахыг бодно. Юу ч гэсэн одоо өөрөө яах юм бол жоохон анхааралтай үзэх юм бол ер нь бол сурахад их амархан тоглоом байгаа маа. За юу ч гэсэн тоглолтын ихэнд бол за тоглоом маань ихэлж тоглолтын ихэнд бол хоёр маань хоёр үнд нь бол хоёуланд нь хүзэр өгнө. За одоо би hunter эсрэг тоглох юм байна. Яг надтай адилхан 19 level те. Тэгэхээр за тэгэхээр за би хоёрт а би ихэнд явах нэгт явах юм байна. За нэгт явах нь надад 3 үзэр өгнө. А эсрэг талын үнд болохоор 4 үзэр өгнө. За тэгэхээр энэ өгсөн 3 үзэр маань болохоор одоо миний deck-ness бол одоо рандомар надад сонгож өгч байгаа маа. За энэ 3 бол эхлээд ашиглах тетрэхийн өндөр маана шаардж байгаа бол энэ 3-ыг түр 70 тийчи. Оронд нь ялгаагүй бүр баг илүү өндөр маанатай гараад ирлээ. Гэтэ яах вэ? Хэдүүлээ бол ихэндээ гайгүй. За тэгэхээр надад одоо нэг мана кристал гэдэг энэ чи бол нэг шиг мана кристал байгаа шүү, тэ нэг нэг гэсэн. Тэгэхээр энэ дотор би бүгдээрээ дээрээ цинкэр бичгтэй байгаа 4 6 3 6 тэгэ 2 маяг гэсэн бичгтэй байгаа. За тэгэхээр эдрийг бол би ашиглаж болохгүй нэ. Одоо энэ мана кристал мана маань хүрхгүй нэ гэсэн үг. Тэгэхээр одоо энэ бол эйлжент болохоо надад хийх юм байхгүй болохоор өөрөө хэлж гээд дуусгачих. Одоо эсэгдлийнх нь хүм маань болохоор өөрөө хүзүүдээ сонгон. За энэ болохоо нэг маната за эйлвэн арчер гээд нэг дамажтай нэг амтай. А гаргаж тавихлаэр одоо сонгосон нэг нөхрөлөө одоо нэг дамаж хийдэг юм амтан байгаа маа. За тэгэд энийг та анзаарч байгаас гадуур ногоорцсон. За энэ болохоор баатар болгонд үүдэг скил нь гэдэг хэвчихгүй. За жишээлбэл энэ хантрын одоо өөр юм скилтэй ашиглах юм бол одоо миний баатар руу 2 дамаж хийдэг. А би өөрөө ашиглах юм бол нэг амтаа нэг дамаж та энэ зэрэг гаргаж ирдэг юм скил байгаа хэвчихгүй. За тэгэхээр юу ч гэсэн энэ зэрэгээр энэ нөхөр бол ямар ч бас энэ арчераар бол миний зэрэгтэй бол солилцоод одоо байхгүй болох байхаа. Ягаад гэвэл паладинодын бас нэг аимшигтай юм. Одоо энэ юун дээр ширээн дээр зэрэг байгаль тохиолдолд бол тэдрийгээ бол улам бүр аимшигтай хүчтэй болгоод за энэ бас алдаа л хийж байгаа харагдчихна да. Ягаад гэдэг нь би одоо танд үзүүлээ. Явуулна. Энэ одоо хэрэв тоглоомоо сайн мэддэг юм байсан бол паладины зэргүүдийг ширээн дээрээс сул ойлгож болохгүй. Ягаад гэвэл паладин өөрийнх нь зэргүүд дээр янз бүр хийчихэд ашиглаад айгүй хүчтэй том том амьтад болгочдөг. Тийм асуудалтай байгаа юм. За жишээлбэл энэ одоо хүзүүдээс мань бол одоо энэ Shatter Sun Cleric гэдэг энэ амт мань Battle Cry гэдэг уншиж байгаас Give of Friendly Menu нэмэх нэг. За тэгэхээр би энийг ширээн дээр гаргаж тавиад энэ зэргээ сонгол
Damage aim 2-ыг нэг нэгээр нэмчихэж байгаа. За тэгэд энийг нь ямар ч зэргээ алдахгүйгээр устгах ч боломжтой болчихж байгаа. За энэ бол гэхдээ Paladin-ы хүзэр биш л дээ. Одоо Blessing of Kings гэдэг энэний талаар би яриад байгаа. Одоо энэ боломж олдонгод би танд энэ хүзрийг ашиглаж үзүүлээ. За энэ болохоор 2 damage хийдэг skill ашиглаад миний сайн 3-2 мангасыг бол устгахчихж байгаа харагдаж байна. За Razor von Hunter гэ. За энэ бас ер нь нэлээ ядаргаатай хүзрүүдээ нэг гаргаад тавьчих юм бол нэг юм дагуур нэг юм гаргаад тавьчихдаг. За үе ч гэсэн одоо энийг хөдөлөөд ихтэй сайжрууллаа дими юм шиг байна. Энийг сайжрууллаа гэд за тэгэхээр хөдөлөө яах вэ гээвэл за энийг гаргаж тавиад за энэ болох зевсэг واخхгүй юу сайн энэ. Би одоо ингээд өөрөө баатар манд 4 дамж энэ баруун талд нь 2 гэсэн тоогоос 2 удаа 4 дамжаар би цохих боломжтой болно. За тэгэхээр энэ нөхрийн үе ч гэсэн алчээ. За тэгэд энийг ингээ алчих. За ингэн гот одоо ширээн дээр юу ч байхгүй хоосон. Гэхдээ би нэг зевсэгтэй үлдчихэмээ. За одоо ихэндээ одоо тоглоомоо эхлүүлдэг хүзрүүд ба надад ерөнхийд гарч ирээг болохоор усан жоохон асуудалтай эхлэдэг байгаа харагдчихна л да. За 3 дамаж ороод ирлээ. За диван за энийг гаргаад тавьчих. Энэ төрөний тоглоом ихэнх тань танилцуулдаг юм байна гэсэн. Тэ энэ диван шилдэттэй 3 1 дамажтай. За тэгэд дахиад нэг цэрэг гаргаад тавьчих. За тэгээд одоохондоо хэдүүлээ юугаа гамнаж зевсгийг бол ашиглахгүй гамнаж. Ягаад гэвэл одоо энэс лүү том амжигтай мангас гараад ирэх юм бол тэрийг нь алхад бол энэ хэрэгтэй айгүй хэрэгтэй зевсэг. За энэ таунд гаргаж ирээ тавьчихлаа. Энэ animal companion гэдэг skill нь болохоор 3 мангас айл нэг нь гаргаж ирдэг. Тэгээд хамгийн дайггүй мангас нь энэ л тэгээд над адстаагаар яг энэ таунд нь гараад ир. За яг энэ нөхцөл би энийг хадгалаадсан байхгүй энэ зевсгэ. За тэгэхээр одоо зевсгээрээ 4 дамжтай зевсгэрээ 4 амтай таунтыг нь бол одоо би ингээд алчингуудаа нэг амтай мангасыг нэг дамжтай зэргээр ингээд алччихж байгаа. За тэгин гол ширээн дээр одоо зөвхөн манай зэргэд үлдчихэж байгаа. За одоо тэгин гол хөдөлөө ингэнэ. Нийлэтэн Storm Rage гэдэг Legendary гаргаад тавьчих юм бол за Hunter-т бол шууд одоо зэрэг алдаг. Нэг л төрлийн карт агаад шууд алдаг. Тэгээ тэрнээс бол өөрөө 2-ыг авч авч болно. Тэгээд одоохондоо гарт нь бол ерөнхий цаана 20 хүзэр үлдсэн байна гэдэг чинь эхний 10 хүзэрт нь одоо тэр хоёр айлын нь орж ирсэн бол. За энэ айгуу баяргүй юм шиг сайтаа анзаарсан бол нэг энэ скиллер одоо миний нэг мангасын амийн нэг амтай болгочихж байгаа байхгүй. За одоо тийм гол энэгээр алчлах л та. За тэгэхээр сая бол бас нэг жоохон бодлогогүй нэг юм хийтгэлээ хийчих шиг боллоо. За юу ч гэсэн одоо бол сайн Blessing of Kings ашиглчингууд damage амийг нь 4-4 нэмээд өчөж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань бол бас нэлээд чадaltaа зэрэг болчихж байгаа. За тэгээ энийг нь алчих. За тэгээд өөрөх төр нэг дуусгаад. За тэгээд ерөнхийдөө бол би бас энэс ари илүү үзэртэйгэр гээд бас давуу талтай байна л да. За энэ болохоор хоёроос beast одоо нэрэтийн mammoth-д болохоор одоо энэний доор нь beast гэсэн бичиг байгаа зү та анзарч байгаа. За beast одоо dragon magн одоо өөр юу гэдэг темирхүү бас амттай юунууд өгдөг. За миний энэ жишээл beast гэж байгаа юм шиг тэ. За энийг гаргаад авах хэрэг байна уу та. Тэгэхээр трийг яаж зөвцөх вэ хэдүүлээ. Энийг яс алахгүй бол энэ одоо илд beast гараад авчвал тэрний charge та олчихно. Charge гэхээр та анзарч бол би зэрэг гаргаж ирээд нэг уй унжууд цогч байгаа гэсэн тэ. Charge та болох юм бол гаргаж ирээд шууд цогтөг өлчдөг байхгүй. Та анзаарсан бол түрүү нэг 3 damage 1 амтай нэг чоннод гаргаж ирээд над руу цохиодсон. Тэр нь болох charge та мангас одохгүй. За тэгэхээр хэдүүлээ энийг гаргаад авчи. Энэ маань болох надад тусаага charge та амттай нэг. За тэгээ диван шилдэттэй 4 damageтай charge та нөхөр. За тэгээ саяны хэг ингэж оо бошуухан устдахгүй бол өөрний том beast гаргаад тавьчих юм бол тэр нь charge та болох шууд над руу цох боломжтой болчихж байгаа. За юу гаргаж тав. За 1 damageтай charge. А за яах юм байна л та. Шууд над руу дайрна нөгөө тийм биш үү. За тэгэхээр гэхдээ энэ одоо хүзэргүй болчихлоо. Одоо хэдүүлээ нэг таунт маунт зохицуулахгүй бол бас нийллээ эвгүй байдалд орхон ч орчлоо шүү. Дараачих дээр надад 5 damage хийж чадна гэхлээр чинь. За баларсан. Энэ намаг одоо би ямар нэг юм хийхгүй л намаг одоо 2 үеийн дараа аллаа. Тэгэхээр одоо миний ам 6 болцсон байгаа юм байна. Нөгөө нөхрийн ам 18 болцсон. Тэгэхээр за бодъё энэ ч 10 12 damage 13 damage 15 damage. За алуулчлаа шүү. За одоо скил ашиглаа намаг алчж байгаа харагдаж байна.
За. За ямар ч гэсэн тоглоом маань нэг иймэрхүү байдлаар өрнөнөө. Сая бол яг нь надад нэг айгүй хэрэгтэй одоо яг тоглоомын ихэнд хэрэгтэй баг манатай юунод creature-д маань байгаагүй болохоор бас жоох асуудалтай тоглолт болчлоо л да. Тэгээ дээрэс нь нэг тоглоом тайлбарлаа тоглохлоо бас жоох фокусгүүд нэг тийм жоох хайх тоглоод ах шиг юм л да. Юу ч гэсэн дахиад нэг үзье хдүүлээ. За энэ ч яах вэ? За тэгээд одоо дараагийн тоглоомлогоор. За тэгээд бас тайлбарлахаа мартчихжээ. За дахиад болоод юм байна. Хоёрт одоо нэг тоглоомын зорилго нь бол таасан анзаарсан бах те. За энэ борыг байхгүй болох ч. Энэ айгүй хэрэгтэй. Яг бол дайсны гараа тавьчихсан дайсны зевсийг устгахчдаг. Зэрэг байгаа. За хоёр. За тоглоомын зорилго бол дайсныхаа баатарыг алах зорилготой. Whenever this mini takes damage. За энэ шин үзэр байна да. За дайсны баатар бол 30 амтай. Манай баатар бос айдлахын 30 амтай. За тэгэхээр тоглоомын зорилго бол дайсныхаа баатарын 30 амыг 0 болгох гэм зорилготой байгаа маань. За энэ өндөг нь болохоор дайм ямар нэгэн байдлаар дамаж авах юм бол 2 дамаж 1 амтай өндөг гаргаж ирдэг гинэ. Тэгэхээр хитүүлээ нэг эвтэхэн байлдахгүй бол энийг нь одоо 1 дамажтай зэргээр цохих юм бол нэг одоо нэг луу гаргаж ирэн гутаа дахиад нэг дамажтай зэрэг цохих 2 луу гарах боломжтой. Тэгэхээр хитүүлээ нэг болж өгвөл шууд алахгүй болохгүй. За тэгэхээр энийг гэхдээ би гаргаж тамиаргүй байна. За тавихгүй байх өөр сонголт байдгүй. Энийг гаргаад тавьчихлаа. Хайранд яваа шилтлээ. За дүүрс. Одоо энийг гаргаад тавьчих. За тэгэхээр энэ бол яг хаа энүүгээр шууд энэ солилцоо хийх байх л та. Солилцоо хийх юм бол гэхдээ миний энэ redemption гэдэг нь Paladin-ы secret гэж бас байдаг. Ингээд бүр тайлбарлах аягүй хол юм байгаа юм шүү дээ. За тэгээ secret нь болохоор одоо дайсны хүнд юу гаргаж тавьсан нь харагдахгүй. А тэгэхээр ямар нэгэн эффект болонгуудад автомат ажилтгийн картыг хэлж байгаа юм аа. За энэ redemption гэс secret маань бол би одоо дайсны одоо миний цэрэг дайсны хүнд алуулах юм бол за ингээд яван шилд өгөөд энийг нь алчих. За миний цэрэг дайсны хүнд алуулах юм бол тэр цэргийг буцааж амьлуулдаг тийм secret байгаа юм аа. За энэ цэрэг маань болохоор сая яасан бэ гэвэл гаргаж ирээд өөрийнхөө ямар нэгэн цэрэгтэй диван шилд өгдөг skill-тэй цэрэг байгаа юм аа. За тэгэд энэ дээр бол би сая диван шилд өгж байгаа дайсны цэргийг алчлаа. За энэ Hammer of Rata шидэд энэ цэргийг маань алдсан боловч одоо secret маань ажиллаад дахиад саний цэрэг маань амьлаа гараад байна. Аа за энийг маань энэ гаргаж тавьсан юугаар алчлаа л та. За тэгэхээр хэдүүлээ яах вэ? За энийг гаргах тавч. За одоохондоо ингэ байж л энийг нь зодоо. Заавал энийг нь бидэрт алуудах шаардлага байхгүй. Ягаад гэвэл энэ нь болохоор одоохондоо дамажгүй. Гэхдээ энэ хэрвээ яах юм бол за би бас аяг төрний хүн шиг алдаа гаргачихлаа. Энийг яахгүй бол гэс олохгүй л одоо дээр нэг Blessing of Kings өгчих юм бол энэ 4 дамаж 6 амтай бачка болоод баахан луу гаргаад ирэх юм байна л та. Би саяар нь яг алдаа ачлаа шүү. За яаж ичгээл энийг л бошгон гаргаж тавих хэрэгтэй юм да. Энэ юу creature маань болохоор одоо ямар нэгэн байдлаар энэ creature маань дайсны ямар нэгэн зэрэг дээр damage учруулах юм бол за тэр яг одоо энэ ста баахан амтан гаргаж ирэх садоолох юм байна л та. За одоо хоёр нэгтэй луугар. За яг хөө энийг нь бол би энэ зэрэгээр алчч болж байгаа. Гисэн чинь энэ ч нэрээ энэ sword of justice гэдэг эн сэлмэн болохоор гарч ирсэн ямар нэгэн амьтанд нэг ам нэг дамеж нэмж өгдөг сэлэн байна л байгаа юм л та. За тэгэхээр хэдүүлээ яах вэ гэвэл шүү дээ. Ингиж болох юм байна аа. Тэг ингиж болох юм байна. За ингич. За энийг гаргаад тавьчих юм бол одоо бас адилхан ойр хоёр талтай байгаа зэргүүд төр нэг дамеж нэг ам нэмж өгнө. За тэгэхээр энэ маань бол энийг хангалттай алах чадлтаа олчиж байгаа болохоор ингээд залчих. За тэгээ заавал ч үнийг нь одоо цохиодох шаардлагагүй болохоор ингээд тэгтээ яг сая цохицсан дээр л байсан юм байна л да. За яг өөр хэн баатар дээр 4 дамаж авахгүй нэг үе үнжиж байгаа юм байна л да. За одоо дайсны юм аа яах нь. За ингээд яг тоглоомлогоо ингээд анхаарчлаар тоглоом тайлбарлах болох бас айгүй хэцүү болчих юм. За тэгээ надаагаа одоо энэ тоглоомыг тоглож сурахын тулд энэ хүзрүүдийнх нь одоо утга учирыг нь сайн сурж авах хэрэгтэй л да. Ай нада. Зяа на энэ бүр заваарсан юм болчихлоо шүү. Их
эхний бүрд бүр төр их нь гаргасан 3-2-т ногооноо л төрүүлж гаргаж тавьдаг буруутчлаа та. Тэр байсан бол энэ зевсийг нь устгаад болно. Аа за энэ айгүй эрэхтэй зэрэг гараад ирлээ. За энийг гаргаж тавиад дайсан нэг хүнийг сонгонгууд дамежийг нэг болгочтой байхгүй. За тэгэхээр энэ нөхрийн дамежийг нэг болгоч. За тэгснэ хэдүүлээ яаж болох вэ гэвэл шүү дээ. За энэ дүү. Нэг гिच. За тэгснэ. За койн ашиглангууд нэг мана надаа зөвхөн раундд ашиглаж болох мана гарч ийн гэсэн consecration гэдэг скил маань болохоор дайсны бүх мангасуудад 2 дамеж хийдэг юм скил байгаамаа. За энийг ашиглачи. А дахиад нэг гараад ирнэ. Энийг ингээ устгачих. За ингээ өчгсөн хэдүүлээ гүрийжлэн одоогор дайсны ам бол 20-той манах 27-той. Тэгээд юу ширэндэр бол 2 мангастаа. Тэгтээ яг хүзрээр бол хоёрхан арай баг үзэртэй гэрэ жоохон султалтал явж байна. За нөгөөд чинь бас болоод юм болохоор яг надтай адилхан скилтэй гараад наа. За энэ лав энийг ингээ алчгал юм байна. За за энийг гаргаад тавьчих тайм аа. Паладинд болохоор дайсны одоо ямар нэгэн мангас шиуд алгах скил байдаг байхгүй тийм болохоор бас нэлээд том амьтаа нөхөр гараад тавьчихад паладинд бас жоохон асуудалтай хэцүү байгаад байдаг. За энийг гаргаад тавьчихад бол энэ хоёрыг бол зохицуулчихна. За энэ хоёроо мэдээж над руу шууд энэ лүү дайрахгүй баатарлуу маань орлоо 23 амьтаа болох баха. За тэгэхээр дараачихаас за юу ч гэсэн дайсны бат одоо нөхрийнхээ өрсөлдөгчийнхээ хийх үйлдэлийг хэдүүлээ сөхүүлээ. За энэ газар дээр нь бас айгаа өөрхөө ингээд илдэв билдэв юм гэж. За гартаа. За энэ гартаа луутаа юм байна. Гартаа луутаа. За энэ ч бүр баахан луутаа гарна шүү дээ. Энэ луу гаргаад тавьчих юм бол энэ ч дараачийн луугаа 2 одоо 2 манагаар илүү хямдхан гаргаж ийж болно. За энэ дахиад эрэхтэн нөхөр гараад ирлээ. Энийг дамежийн нэг болоход. За энийг устгач. За тэгээ нэг зэрэг гаргаад тавьчих. За одоо ер нь тоглолт бол бас жоохон миний зүг рүү хазаж эхэлж шүү. Дайсынхан юн дээр ширэн дээр 3-тай адилхан 3 зэрэгтэй ч гэсэн нөгөө 3 нь бол 3-аа 1 гин дамаж та миний талд болохоор бас арай илүү давуу тал та. Тэгээ дээрэс нь дэр лежендэри юм аа дайсын одоо ямар ч зэргийг одоо нэг зохио шууд алгах чадал та. Тэгээ хүзрийн тав бол бас ерөнхийдөө тэнцвэржээд эхэлж байна. За одоо өрсөлдөгч маань бас нэлээд тоглолт эргүүлсэн нэг том үзэр гараад шиж тавихгүй л бол би бас нэлээд гайгүй байдалд орчлоо шүү. За энэ яах гэж дөрөв дөрөвт гэж байна. За тийм байна. Assassin of Kings үгүй. За шууд алцыг маань авах бах. За тийм байна. За яах вэ? Тэгсэн ч гэсэн аль над айлхын болол ерөнхийдөө нэлээд damage мутас зэргүүцтэй байгаа. Гисэн ч энэ ер нь нэлээд сайн хөзөртэй нөхөр шүү. Нэлээд олон сайн сайн хөзөрттэй юм байна. За энэ надаас та хэрэгтэй юм гараад ирлээ шүү. Тэр чинь ингээд 5 дамаж толчин. За sword of justice төрөний энд байсан сэлэн байгаасаа те элдвнөө зэрэг гарч ирсэн зэргүүдийн дээр нэг нэг нэмчдэг. За энийг гараад тавьчих юм 5-3 толчин. Аа тэгээд энийг нь алчиж болж байгаа юм аа. За одоо ингээд хүлээж. За энэ маань ота яах нь вэ? Одоо энэ сэлмэ хэдэлээ сайн ашиглаж чадах юм бол Hammer of Wrath. За энэ стаймер юм гараад ирлээ шүү. Энийг одоо яаж тэлээ зохицуулъя да. За энэ одоо бол яалт чи зохицуулж чадахгүй. За би гараж тавьсан энэ зэрэг маань болохоор орд одоо өөрөхөнд ширээний өөрөхөнд тал дээр байгаа бүх одоо амттай бол нэг нэмэх нэг дамеж өгдөг нөхөр байгаамаа. За тэгээд за ингэчи да. Тэг ингэчи. За тэгээд дүрс одоо 6 дамаж бол дүрс. Ингэдэг нь болохоор одоо энэ нөхөр бол 7 одоо амттай амч манай 7 дамажтай хүнлүүд үгүй 8 амттай хта манай 7 дамажтай хүнлүүдээ аваад амд үлтчих боломжтой таахгүй би амхандаа тэгүүлэхгүйгээд л шууд ингээд ашиглачлаа л да. Зөгчлөө. За тэгээд энэ болохоор одоо нэг хүзэр сонгох юм бол одоо харж байгаа хоёр дахиад одоо сонгосон хүзрөө дахиад тэрнээсээ хоёр болгоод авчдаг тийм скилтэй мангас байгаа юм л да.
Тэгэхээр энэ удаа амар. За хоёр secret та олчлаа. Энэ хамгийн гол нь яадаг secret та. True Silver Champion. За энийг мал олчж байгаа харагдчихсан. За тэгэхээр энэ 6 дайм шүү дээ. Энийг алж хөрөхгүй нэ. За энийг л зохицуулчих юм бол хэдүүлээ нэлээд гайгүй байдалд орох гээд байна. Ээ хэрэгтэй юм гарч ирсэнгүүд. За зөө яадаг юм бэ? Ээ redemption шүүд. За жижи. Сайн энэ нөхрийг алдаг буруутчлаа. За. За яанаас тэ бичлэг болгон дээр хожигдоод бүр сте өнгө болт шүү дээ. За юу ч гэсэн дахин ч нэг тоглоод үзүүлээ тань. Уул нь ингэж амар хожигддгүү маа. Өнөөдөр гинти болчихо. Яг хүмүүс зориулаа бичлэг ийгэд хэлсэн чи бүр сте бодоо болт шүү дээ. За энэ друудуд айгу ядаргаатай ерөөсөө нөхцөл байдал болгонд ашигладаг картод та. За хоёрт явна гэхэлэр за дахиад нэг үзөр ороод ирлээ. Тэгэхээр ингэч. За нэг. Ээ за энэ одоо айгу өрхөн комбо болдог. Тэгэхээр хэдүүлээ ингэнэ эхлээд redemption гаргаж тавиад тэгээд амана berserker гаргаад авчих. За berserker маань болохоор нэг өөртөө ямар ч хамаагүй damage л авцсан бах юм бол damage нь 3-аар нэмэгддэг skillтэй. Мэмтэн байгаа. За тэгээ дээрэс нь энэ бос их сайн үзэр гараад ирлээ. Энэ үзэрийг гаргаад тавьсан байхад би өөр ямар нэгэн зэрэг газар гаргаж тавих тоолонд одоо рандомар дайсны одоо баатарлууны юм уус гаргаж тавьсан зэргүүд рүү хутгах шид. Нэг даймжтай хутгах шидтэй үзэр байгаа. За энэ одоохондоо гаргаж тавих мангасгүй байна. Тэр нь одоо бидэрт нэлээн их хэрэгтэй зүйл болчлоо шүү. За энийг гаргах. Даврах уу хэдүүлээ. Энийг гаргаж тавьж байгаа, энийг гаргаад тавьчихвал. За, ер нь даварсан дээр юм шиг байна. За, нөгөө төрүний нэг нэгээр нэмдэх сэлэн маань гараад ирлээ. За, одоо тэгж байгаа. За, дараачихаас үүд энийг гаргаад тавьсан ч дээр юм уу та? Энийг гаргаад тавьсан дээр юм шиг шүү. Энийг гаргаад тавьчихлаа хоёрхан даймажтай. Тэгээ энийг гаргаад тавьчихлаар үгүй хоёрхан даймаж нь хоёрхан амттай. Энэ юм уу энийг л гаргаж тавьсан дээр санагдаад байгаа юм л та. За энэрвэт за нэлээд том юм гарч ирхэн дэ. Азур Дрейк. За. 4 дамаж. За тэгэхээр яалт ч юу энэ дээр юм байна. Угаасаа үхнэ гэсэн бод. Алуулна гэсэн бодолтой ерний гаргаж тав. Энэ болохоор үхэхлээр дахиад нэг юу гаргаж ирдэг байгаа. Нэг жижиг миньон гаргаж ирдэг байгаа. За тэгэхээр тэр маань энэ үгээр сурд учраас тэсээ сайжраад энэ үхэн гута дахиад амьлчин. За тэгэхээр энэ айгүй хөөрхөн комбо болох гэдэг юм л та. За энэ үгээр одоо солилцоо хийчих юм бол надад айгүй ашигтай юм болох гоод гэдэг. За тэгээ энэ нөхөрч бас миний хийх гэдэг юмыг ойлгочих шиг л боллоо л тас. За яг тэгж юм таунтлаад шууд над руу юм дайрахаар шийдчихлээ. Шууд баатарл бол нүүрлүүлцэх хэрэгтэй. За энэ дэк юм аа нэг асуудал надаа ерөөсөд тийм найдвартай таунт аяга. Оо за энэ тэг их энийг гаргаж тавиад энэ болохоор ширээн дээр байгаа бүх амттын амийг нэг болгочтой байхгүй. Тэгэн гота би зүгээр өөрөнгө ингээд за яг 12 даймаж. Ер нь бол бас жоохон хинэггүй мангарл тоглолт хийгээд байх шиг. За ямарч лсэн. Одоо бол байдал бас жоохон миний тал руу л иргсэн байгаа харагдчихэ. Дрүүдүүд тоглолтын сүүл рүүгээ бүр улам л бүр амар болоод байдаг. Тэн нэг том мангас од та. Тэгэхээр миний энэ жижигэн мангас та агро дек маань л эхэндээ нэг авааттай. Гяскэс амттын алхал даймаж хийхгүй бол удах тусам алхалдаг. Заах гэдэг. Свайп хийх гэж байна уу? Свайп хийчих юм бол хоёул. Аа за таунт. За 6 даймажтай таунт. Адад энэ лүү явах гэж байна. За. За энэ ч буцаад амлын л та.
За 3-2 та. А 3. За таунтын л алчгал юм. За таунтын унаглаа гэж бодъё. Таунтын унахчаа дараа нь. За юу ч гэсэн таунтын унахчлаа. За redemption-а дахиад тавьчих. Сайн өхөр дээр диван шилд өгчээ. За одоо дахиад надад боломж гарах юм бол би энэ таунтаа сайхан гаргаж тавиал. Тэгээд ер нь бол бас нэлээд гайгүй байдалтай болох гэдэг шүү. Одоо ингэж идэл өөдөөс нэг амар амар 8 дамаж 88 та том том мод гаргаад ирнэ. Дөрөвдөд аюулгүй зовлон та. Таунт яас олон таунттай. За юу ч гэсэн цаа таунт толч. Сап. Яасан дээр юм бэ те? За ингэсэн дээр юм шиг байна аа. Энэ одоо redemption одоо энэ зэрэг маань redemption өрөх юм бол хамгийн сайн шууд 5 damage 1 амтай гарч ирнэ. За энэ одоо дараачийн 8 mana та олон готал 8 5 гаргаж тавьчих хаа. Тэрийг нь одоо хэдүүлээ. Яаж чухан зөвцүүлээ да. Энэ бол гартаа 5 үзэртэй би болох 1 үзэртэй байгаад нэг гэдэг ч бас муу шүү ер нь. За тоглоом бол ерөнхийдөө нэг иймэрхүүл байдалтай тоглоом да. За чилгийн диети. Harvester Golem. За. Эхлээд хэдүүлээ яаж болох вэ? Гэвэл за юу ч гэсэн эхлээд ингэсэн. Сап за nice. Энэ шууд унахаар олчлоо. За. Сап. За consecration. А дэ энийг унахч. За одоо энэ раунд дээр л том аимшигтай том юм гаргаж ирэхгүй бол би чинь нэг унахлаа шүү. За нэг бол 5-10 та, нэг бол 8-8 та том таунт гарч ирэх хэвээр. Тэр хүзэрнэс бол гарт нь байхгүй юм болоо. За 4-6 та таунт. За энийг бол алчнаа. Энийг. За За бодё. We must cleanse the Sunwell. Дөхч. 1 2 3 за энийг гаргаад тавьчих. За 5 дамж. За. 1 2 3 За жижи. Цуулна гээмэрхүү байдалтай л гайгүй хожоод өгдөө явуулна. За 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 ерөнхийдөө бол энгийн тоглолтын байдлыг нь бол та ингээд ойлгочлоо. За тэгэхээр энэ юу нэ Brawler руу норж үзүүлээ. Одоо яг бүр амар амар хүзэртэй болсон тохиолдолд. Яг хөө энэ бол тэгтээ хүмүүс бол хизээч юм аимшигтай хүзэртэй болохгүй л дээ. Зүгээр яг хөө тоглоом маань ерөнхийдөө ямар шуухан хэмжээтэй одоо юу гэх юм ямар хэмжээний том том мангасууд гаргаж хоорондоо одоо хэрхэн байлдаж болох одоо хамгийн том хэмжээний дайнууд нь ямар шуухан байж болох вэ гэдгийг нь бол энэ чэнээс үзчих болно. За Нефарин олчээ. За Нефарин энэ дээр айгүй давуу тал та. Яг л шууд эхлэхдээ л шууд 5 манатай эхэлдэг. 4 манатай ч байна уу. За Рагнарос болохоор гартаа шууд 2 дамжтай зэвсэгтэй эхэлдэг. Тэгэхээр давуу талууд их бий. За За ингээд энэ хоёрыг реплейс хийлээ.
Dragon King Hatcher за болж байна болж байна. За тэгэл амар амтай байгаа гэсэн тий 30 энэ бол 30 юута амтай 30 армор таа гэхгүй энэ бол 60 амтай. За 5 манагаар за энийг гаргаж тавих уу. За энийг гаргаад тавьчих. За тэгэхээр ерөөсөө эхлээл газар чирэн дээр амар юм гаргаж тавьж байгаа юм сты. За энэ скил нь болохоор яадаг 2 скил ашиглан гот 2 манагаар ашиглан готоод одоо нэг энэ хаалт стандар байгаа бүх одоо шийдтэнгүүдийн ямар нэгэн шидийг нь одоо шууд авах боломжтой. Шууд гаргаж ирэл. Үнгүү 0 манагаар ашиглах боломжтой. Тэс зөв random enemy mini combo. Оо за энэ бүр амар юу гараад ирлээ. Шууд энийг нь алдаг скил гараад ирлээ. За энийг гаргаад тавьчих. За ер нь бол тоглоом бол миний хувьд бол бас нилэн гайгуугаар эхэлж шүү. Шууд ширэн дээр нилэн том том юмтай эхэлчихлээ. Рагнаросор бол би юу ч тоглож үзээгүй юм. Хоёр удаа Нифаринаар л тоглож үзсэн. Одоо гурав дахь тоглож байна л та. За 5 дамажтай нөхөр чи яаж жоохон алай да. Razor Core хата стар. Энийг ашиглах уу яах вэ? За энийг гаргаад тавьчихсан дээр юм шиг байна. Тэгээ энийг өөр энийг алаад. За одоохонд ингээл явж. Энийг би яагаад гаргаж тавихгүй байна гэвэл яг хоёр дамажтай хоёр амтай ч гэсэн нөгөө бүх одоо спелүүдийг хоёр одоо хоёроор илүү дамажтай болох шүү дээ. Тэгэхээр Рагнарос тус одоо нөгөө юу гэдэг вэ хөөхгүй. Илдэв одоо спелүүд одоо спелүүд бас байгаа. Тэр спелүүд спелүүдийн дамажийг нь бас хоёроор нэмээд өчтдөг хөөхгүй. Тэгэхээр би бас энийг эхэндээ бас жоохон айс хийгээл одоо энэ ч надад гоё скил энэс гараад ирэх юм бол гаргаж тавина да гэсэн бодолтой л энэ хадгалаад байна л да. Аниксия дададад. Тамист минекс тоо. Итэр амар скил үү. Энэ мен жишээлбэл цохих юм бол энийг цохилоход хоёр талын үнд нь бос яг адилхан 6 дамаж идэх сплаш дамаж таачга. Энэ болохоор одоо үе эхлэх тоолонд одоо миний ээлж эхлэх тоолонд манадгийн бүх зэргүүдэд 3 дамаж нэмж өгдөг. Тэгэхээр бүр амар гайс. Одоо жишээлбэл би дараачихан юун дээр раунд дээр энэ 10 дамаж та 7 дамаж та 7 дамаж та болж байгаа юм шигтэй. За нөгөө хүмүүс маань өөрхийн амтанд нилээ өгөө байдалд орсон юу ихэ мэдэхгүй л эргэлзээд ах шиг байна да. За хоёр үзэрс аваад 4 армор нэмдэг. Скил ашиглачлаа. За тэгэл энэ яагаад н шууд зевсгээ одоо гамнахгүй над руу дайраад нэ их юм болвол энэ 6 одоо цогтой зевсгээ өрөө дуусгах юм болвол одоо нөгөө 2 мана ашиглан гота ямар нэгэн рандбар над руу ч юм уус миний сэргүүд рүү шууд 8 дамаж хийдэг. Тим юутай олчж байгаамаа. Тим скилтэй олчих юмаа. За энийг гаргаад тавьчих жоо. Дайсан ямар нэгэн хүзэр тавих юм бол өөрөлд нь 2 дамаж хийдэг гинэ. За энэ бүр харахгүй л дээ. Бүр нилийн өгөө байдалд орчлоо. Шууд буугаад гүйлээ. За энэ тэгээд саяны хад болсон жоохон сонирхолтой тоглоом болсонгүй хэдэлээ дахиад тоглож үзье. Одоо Рагнарос олчих юм бол Рагнарос жоохон тоглож үзье. Нефарен бол эхэндээ бол айгууд аваталтай. Айгуу өчтэй хямдхан зэрэгдтэй. Рагнарос нь тоглоом үргэлжлээс сунжих тусам улам бүр чадалтай болдог. Тэрүүгээрээ бас ялгаатай юм биш л тээ. За гэлцээ гэлцээ. За. Аа дахиад Нефарен олчлоо да. Электрон да плаг чи драгон за энэ байж ах хэрэгтэй мэнэ энийг очих шин хэрэггүй оо дахиад нэг гараад ирэх за энэ бол миний гарт драгон байгаа тохиолдолд одоо ам болон дамажийг нэг нэгээр нэмдэг диск үзэр байгаа маа тэгэхээр энэ драгон болохоор энийг авалтчих чага за нөгөө хүмүүс маань хөдрүүдөө сонго за сонгоод дуусчлаа он дамаж за гартаа луута болов шүү 3 дамаж хийн юм да. Гэвэн миний нэг хөөх ч ямар амар юм бэ. За 2 дамаж 4 ам нэмдэг юм хүзэр пристийн хүзэр сонгох сая скиллер гаргаад ирлээ. Одоо өөр классуудад байгаа бүх төрлийн одоо спел картуудыг гаргаж ирээд үнгүү ашигладаг одоо тийм скил байгаа бүр амар аз зарах юм бол бүр паналта скиллүүд гарч ирнэ. Тэгээд аанда харагдах ах. За Рагнарос маань хөрхий бас нилээ эвгүй байдал орчлоо. Таунт.
6 амтаа. Тэгэхээр энэ дээр яаж нэг ам нэмэх вэ? Dragon Slayer. За тэгэхээр за хэдүүлээ шууд энийг гаргаад тавьчихгүй. Гартаа би нэг ямар нэг луута болвол дайсны хүндэр 3 дамж хийх боломжтой. Аа тэгээ энийг алч. Ширэг нь хоосон л байлгаж исэн дээр ах ер нь бол. За тэгээ дараачихаас хэдүүлээ. За юу ч гэсэн ямар хөзөр гарч ирж байна. Тэрнээс л шалтгаална да. Энийг бас гаргаад тавьчихвал энэ нэлээд сайн хөзөртэй. За ширэн дээр ямарчсан надад одоо 10 дамж байна. За энэ наунд энийг маань цогсон ч гэсэн энэ удаа алчдахгүй болохоор санаа зовлтгүй баха. За энийг ашиглах юм бол 1 дамжтай 5 юутай. Уу гад 1 амттай 5 дамжтай. За ашиглачлаа да. Ийм зэрэг гаргаад ирдэг. За энэ болохоор Рагнаросын эхний одоо зэвсэг нь устгахаас өмнө өөрт нь байдаг скил нэг аа. За дараачих Рори. За. Оо за за энийг гаргачих. Vanish return all minions to the за энэ бидэрт ч хэрэггүй л ид байна да. За шууд нүрэлүү. Энэ болохоор одоо ширээн дээр байгаа бүх юунуудыг амттыг буцаагаар гар гарт нь бариулдаг скил гинэ. Rogue skill. За энэ болохоор одоохондоо бидэрт ямар ч хэрэггүй юм ол юм гаргаад тавьчаад шатсан юм болчихно. За тэгэхээр ямар ч юм энэ хоёрын хайлын нэгийг за бодоод энийг л алдах байлгүй дэ. Энэ одоо энийгээр бол солилцоо өгөх. Empress Aurus нь Moira Bronze Beard. За энэ айгүй бас зовлонтой одоо. Алчих юм бол Moira Bronze биш ээ Empress Aurus гэдэг нөхөр гараад ирнэ. Тэр нь болохоор тэгтээ энэ дээр хэдүүл шууд зохицуулж болох юм байна да. За энийг гаргах тавьчих. Тэгэл энэ. Аа за энийг ашиглачих. За энийг нь алаад гараад ирснийг нь. За энэ нөхөр болохоор одоо өөрийнхөө одоо нөгөө нэг юуныхаа ээлжийнхэн төгсгөлт нь гартаа байгаа бүх хүзрүүдийн одоо нөгөө нэг мана костыг нь ашиглан манаг нэгээр бууруулдаг хүзэр байгаа. Тэгэхээр удаан байх тусмаа л надад тохиролтой хүзэр болохдээ шууд устгацсан дээрх. За тэгээд дээрэс нь энэ хоёр амтаа олчихж байгаа юм чинь энэ л удаа цохихгүй шунчч магадгүй. Шунчх юм бол шууд нүүрлэг 7 дамж авах нь. Энийг яг алж байгаа ч гэсэн тэрнээс гадна 7 дамж өөрөлт таамнаа. За яг 4 армортой олчихж байгаа юм чинь одоо цохиул ус цохих юм байна да. Цохиул цохихгүй дөө. За энэ амир тэнэг мангасаа гарч ирэнгүүтээ өөрлөгө 3 дамж хийдэг. За хэдүүлээч улан бүрл амир мангассууд гарч ирэв шүү. Throw a card if it's a beast it got. За hunter lp юм шиг байна. Хүзэрс сонгох гинэ. Уу суул гинэ. За нэг луу гараад ирлээ. За тэгэхээр энэ хөрийг авах. За ингээд байжлаа. За энэ одоо яаралтайны том гаргаж ирэхгүй бол ер нь эвгүй адилт л орчод энэ да. Рагнарос тэгээ дээрэс нь анзаархад нэг өөрт гарт нь 3 хүзэр байсан. Яадаг вэ? Амин муудах тусам хямдхан болдог хүзэр. За жишээлбэл 10 амтай олчих юм бол 0 манагаар 20 дамж 20 амтай гарах тийм хүзэр гаргаж ирд юм билээ. Тэрийг нь л хэдүүлээ яваандаа нэг зохицуулах арга хэмжээ бодохгүй бол бас нийлээ. А за энэ жишээлбэл нэг нь одоо 20 мана байсан 4 бол ямдарсан байгаа юм тест. Амин муудах багсах тусам одоо энэ илүү хямдардаг хэвгүй бол нь Toxitron. За яа гэмлээ. За энийг гаргаад тавьчих. Тэгвэл за 4 2 за дахиад энийг гаргаад тавьчих гэсэн. Тэгэд Rampage give a damage menu нэмэх 3. Оо light. За энд өгч хагаад одоо нөгөө нэг амин муудсан minion дэр ата амтан дээр 3 дамж 3 ам үг гинэ. Оо би буруу юм ийм. Сайн уу томиг нь жижигийг нь алчхад л хоёлыг нь алчих байсан юм шиг жижигийг л цохичход ягаад гэвэл нөгөө нэг санийх чинь сплаш дамжтай байсан болохоор хайр юм. За дүүс юу ч гэсэн тоглолт л одоохондоо мана талд л байна да. Асуувал яг ганц тийм алдаа гаргахад бол ямар ч хэсэн тоглоомонд бол хожигдох асуудал бол тоохонд байхгүй лээ. За энэ нөхөр тэгээ дээрэс нь зевсгээ дуусгахгүй ингээ байгаад байдаг их буруу юм болж ах шиг байна. Зевсгээ дуусгах юм бол зевсгээ ашиглаад дуусгах юм бол энэ скил нь солигдод уулна нилээ. За тийм байлгүй дээ. Ингээ зевсгээ явуулчлахгүй бол саяных бол мэжийн секрет. За энэ их шиг л та. Тэгэхээр энэ рейж гэвэт нэмэх 2 атак.
За, зөө. За, бараг алдсан юм шүү хэдүүлээ. За, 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 за. За, ерөнхийдөө нэг иймэрхүү тоглоом юм да. За, тэгээд сая та анзаарч байгаас алт хоччлоо. За, тэгээд за, саяны энэ нэр энэ Brawl-ийн талаар танилц. Одоо нэг өдрийн дараа дуусчихсан баас тийм. Маргааш ихэд одоо өөр хоёр босс гарч ирдэг ч юм уу те. Ингээ 7 хоног болох энэ боссууд нь солигддаг одоо ийм гарах бол шинээр одоо сая нэгдсэн юм аа. За, тэгэхээр надад 40 gold байна гэдэг чинь би юм худалдаж авч чадахгүй ч гэсэн одоо яг тань дэлгүүрийг нь үзүүлээ. За, ингээд ингээд нөгөө нэг юу хүзрүүд худалдаж авдаг байхгүй. За, нэг хүзэр жишээлбэл 100 gold байх ёстой те. Тэгээд тоглосоор эсвэл за, энэ болохоор нэг 100 доллар авцсан айнуудаа үнэтэй байга байдаг баха. 90 андорог болоо. За, ямар шээсэн нэг хүзрэт нэг импак юунаас сайрцагнаас бол 5 ширх хүзэр гарч ирнэ. За, тэгээд тэр хүзрүүдэд цоглуулт одоо цоглуулсаар хагаад өөрт чинь одоо энэ тоглоом дээр байгаа бүх хүзүртэй болчих юм бол тоглоход бүр айгүй сонирхолтой болдог юм байна л да. Янз бүрийн одоо нэг хүзрүүд нийлүүлэл илдэв комбонууд хийгээд за, өшөө худалдаж авч болох юмнууд нь за, дээрэс нэм скинүүд худалдаж авч болно. За, warrior skin аа, тэгээд hunter skin аа, тэгээд mage skin гарагдчихэ. За, тэгээд иймэрхүү тоглоом байгаа маа. Тэг квест тус хийж болно. За, квест нь болохоор би paladin-аар юм уу priest-ээр одоо 2 удаа очих юм бол одоо 40 gold өгнө. За, major юм уу shaman-аар би 5 удаа очих юм бол 60 gold өгнө. За, ингээд өдөр болгоно одоо 1-3 квест одоо яг хідэн квест гарч идэм орчлаа. Ямар ч хэсэн ингээд квестууд бол ингээд орж ирээд байдаг. Тэг квестийг хийх тусмаа одоо ингээд мөнгөтэй болно. Мөнгөтэй болох тусмаа ингээд цааш долом хүд олон хүзэртэй болно гэдэг юм аа те. Тэгэл ингээд явчих. Тэг ерөнхийдөө бол миний тоглосон stat бол энэ дээр гарч ирдэм байна л та. За, за, ийм тоглоом байна манайха Hearthstone гэдэг. Яг ихэд үнгүү тоглоом болохоор бас ингээ хаяа яа ор тоглож хагаад айгүй хөөрхөн. Тэгээ дээрэс нь iPad дээрээс одоо iOS дээрээс бол Android дээр энийг тоглож болно. За, iPhone 4S-ээс хойш тэгээд iPhone 4S 5, 6 дээр бол тоглож болно. iPad дээр тоглож болно. За, Android-ыг бол яг үнэхээр мэдэхгүй нэ. Ямар ч байсан Android дээр бол тоглож болно. За, тэгээд ийм тоглоом байна манайха. Энийг сонирхоод үзээрэй. Тэгээд ер нь бол нилээ ирээдүйдээ тоглоом. Энийгөр чинь одоо дээрэс нь айгүй болон дэлхийн аваргууд бас аль хэдийн болчихлоо. Тэгээд одоо ч гэсэн юун дээр бол одоо 15 оны нэг пош зохиогдох дэлхийн аваргын тэмцээн дээр бол Hearthstone бас орох юм шиг байли. За, тэгээд юутач энэ ангийн мань үзэн даа бүгэн баярлалаа. Тэгээд дараачийн ангид хэлэл дахин уулзах гэдэг байж та.